нэг дор бүх цэвэрлэгээ хийх Dream H11 шалгарчилгааны олон үйлдэлт цэвэрлэгч 900 мл цэвэр усны сав 30 минут тасралтгүй ажиллах хүчтэй туура болон шингэн бохирдлыг хялбархан шийднэ. Хатуу хогийг цэвэрлэхдээ сорлтын хүчээ нэмэх горимтой. Амтэн айлгахгүй дуу чимээ багтай. Цэвэрлэгээ хийхдээ давхар өөрийгөө цэвэрлэх горимтой. Бүхний цэвэрлсний дараа өөрийгөө бүрэн цэвэрлэн. Албан ёсны борлуулагч 5 бүгд Smart Electronics 7577 4000